Сүрэг цагаан зээр шүүдэр гიშгэн сахилж, сүрлэг өндөр яндан тэхийн ивэр сэрийж, Монгол гэрийн гаднаас малын үнэр ханхалж, морин тайртай сайн ир уртын дууг аялаж, үүрийн гэгээтэй уралдан орхины хушууд аялаж, өндөр борхон бүсгүй аргал хормойлон галлаж, өтгөн шаргал цайг тоон өргөөлөн самарч, өөлөн ичимийн удам тэнгэрт цацал өргөж, өөдрөг хөдөө нутагт минь өглөө болж байгаа нь тэрэ. Үдийн нарны сүүдэр хөлн тушаа нуугдаж, өртөө газрын юмс зэрэглэн дотор бүжиглэж, малын хишигтэй хүүхэд хонион усанд оруулж, манай танайхан бүгдээрээ борцтой цайг аягалж, гэр дүүрэн буурал тамхи нэрэн хуучилж, гэргийн хүүхдийн хооронд цаггүй ажил хөглөрч, нар унсан газраас ногооны үнэр ханхалж, нанчид нэрсэн айлаас охин ааг сэнгэнэж, зулцгын жоохон богшроо нисэн буунж иргээд зунтай жилийн өдрүүд темирхүү л байдагсаа. Танай Монгол жижигхэн үү гэж тавьтраггүй нэг нь асуувал та ингэж хариулаарай. Жижигхэн миний хором жижиг. Жил сарын улирал 4 өр тоолдог жижигхэн, жалхын жаахан горхин далайд цутгадаг жижиг. Жаахан шаава огтоос нь мантухай туяардаг жижигхэн, жагар гэсэр хөвгүүдээс нь Чингис тодордог жижиг. Дэлтэй жаалхан морд нь дэлхийг тойрдог жижигхэн, дээлтэй намхан өвгд нь цээжний номтой жижигхэн, дэвтэрлэж битсэн судар нь тэмээнд очихаар жижигхэн, дээдэлж татдаг хуурн дэлхийг уйраасан жижигхэн. Жижиг гээд жийх юм бол томорч мэдхээр жижигхэн, жинтэй томоос чухалчихгүй толгой мэдлэлтэй жижигхэн. Живүүлж далайд хайсан ч монголоор нь сэлүүрдэх жижигхэн, живүүр ургаад хөөрвөл морьтойгоо нисгэр жижигхэн. Жижигхэндээ миний хорн жижигхэн. Цэнхэр тэнгэрэн дээддэг цэцэн бэлгэн хിവэрэн, Чингис богдоос өвлсөн цээжний омгон янзаараа жижиг гэж хорвоог нэгээр үзүүлж, Чингис жижигч сөгцсөн орчлон өрөө жижигхэн.